Тэгээд за маск зүүч. Яа. Энэ нүүрэндээ нэг нарны тос түрхчихлээ. Гарцгаая. Түлхүүр авсан. Нээрээ ингээд л хэвээр ингээд телевизээр бариад Аа, дуртай. Би өнөөдөр угаасаа эхний өдөр нэг тэгж аймар гүйхгүй тэгэж бичлэг хийж байгаа болохоор тэгээ зүгээр алхаад явна. Хүмүүс ингээд гоё дуу муу унаад. Жээ. Хүмүүсийн бодож байгаа шиг тийм аймар юм ерөөсөө энэ чинь байхгүй. Ингээл гэр гэрээ тойроод салхи малхинд гараал. Quelli, quelli lì vicino a quella, vicino a Diego, sono cugini bianchi delle figlie San Luchino. Энэ аймар гоё өнгөтэй биш манай. Одоо би та нарт юу харуулъя? 4 сард нөгөө алтан зул цэцэг дэлбээлдэг гэсэн. Тэгээд та нарт алтан зулны диваажинг харуулъя. Аа, одоо буцаад бараг буцаж байгаа юм л даа. Энд нэг бабуули амьдардаг. Вау, тэр нөгөө цээний цэцэг шүү дээ. Аа, энэ инээ байвал би энэ цэцгнээс нь гуйж явмаар л. Аа. Аа. Vai, vai, vai. Ah, ciao. Salve. Oh, che bella! 80, 80 fiori. 80. 80. Аа. Guardi là, da là, da là guarda. Cosa? Tulipani. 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 Ah. Anche a tua mamma piace il giardino, piace il Sì. Posso? Sì. Аа. Яа, аймар гоё юм бэ. Итали хүмүүс ийм гоё хүмүүс ийм аймар гоё найрсаг. Яа. За нэг тэгээд ингээ осолт юм бэ. Энэ би энэ хэлээ туслая гэж бод. Вау, харалтаа. Hai fatto? Sì. Meraviglioso. Энүүгээр намайг ингээ гоё яаж боллоо гэд. Аа, гоё юм аа. Ёстой хөөрхөн.. Энд тэгээ нэг ах бас намайг аймар таньдаа. Тэгээд ажиллаж байгаа. Io sento molto di. Ciao! Ciao, ciao. Come stai? Bene. Tu? Anche bene. Bene. Tutti sto a casa, così così. Ciao. Ciao. Buona giornata. Ciao, grazie. Дэлгүүрээр бас гоож байгаа юм байна. Гэхдээ их тааж байгаа. Ресторанууд бол ажиллахгүй байгаа. Аа, өнөөдөр ёстой гоё юм. Хүмүүс энэ хэсэг бол яг ингээд далайн эргийн хэсэг болохоор аймар их уул нь хүнтэй байдаг. Одоо ингээд ямар ч хүн байхгүй. Болчихжээ. So find another lover. Stop falling for these boys who they don't want the same as me. And I was warned by my brothers to find another lover. Stop falling for these boys. Энэ сүү ингээд пластик савтай юм шигсэн. Тэр яг нөгөө шилтэй сүүний энэнээсээ бараг аймар хоёр илүү гурав дахин үнэтэй байсан болохоор би яалт ч үгүй энийг авч байгаа. Гэхдээ аль болох шилтэйг нь авна гэж бодож байна. Энд яг хав тэгээд хогоо ядаж ялгаж хаяж байгаа юм даа гэж. Сайн гүйгээгүй зүгээр алхаж байгаа гэсэн дээ. Жоохон бараг аймар хүйтэн болж. За, тэгээд бичлэгийг харсаар баярлалаа. Амар хэсэг. Тэг хүмүүс их байхгүй дөө. Жоохон юм байна гээд. Тэгсэн чинь. Ямар ч хүн байхгүй ах чи ямар аймар юм бэ? Юу ч юм шиг. Зүгээр жоохон хол хол ганц хоёр хүн байсан юм. Гэхдээ ямар ч хүн байхгүй. Тэгвэл жоохон. Дээр нөгөө нэг яасан байхгүй юу? За, хүмүүс карантинлчихсан далайн эрэг дээр хэн ч байхгүй байгаа гэсэн чинь бараг карантинлаа бүгд нааш ирсэн. Тэгээ буцаад явсан, нааш орж ирээгүй. Аа, тэнцээ нэг ганц хоёр хүн байгаа юм байна. Би. Ийшээгээ ерөөсөө эндээс энэ нэг сонин нурааж байгаа юм аа хаашаа энэ байшингаа тийшээ урагшаага ерөөсөө явж үзээгүй, тийшээ байж хойшоо бол нэлээн явж исэн. Эндээс харагдахгүй байгаа бүр цаашаагаа зөндөө явж исэн. Тэр нэг ачааны ус онгоц монгоц л явж байгаа юм шиг шүү дээ. Өөр юу ч харахгүй юм уу амээ. Хүмүүс энэ ч юу явж байгаа хүйтэн хүмүүс л явж байгаа л авдаг. Зүгээр гадуурлах байх. Гэсэн чинь нэлээ. За сая зөндөө гоё дасгал хийж байгаад гараад ирлээ чи. Одоо угаасаа гадаа ирсэн. Сая нөгөө түрүүний эмээ. Би нөгөө garden-ийг үзчихсэн чинь чи дуртай бол ирж ээж болно. Гэхдээ даанч одоо карантинтай байгаа болохоор 5 сар марын үлд гээд. Тэгсэн. За тэгээд өнөөдөр чинь би ер нь ингэж шийдлээ, маргаашнаас йог хий гэж бодлоо гоё. Тэгэхгүй бол ер нь энэ маягаараа байгаад байвал би ер нь бас хөөрхөн таргалчихсан байгаа. Байрнаас ерөөсөө гарахгүй идэл байгаад байсан болохоор. Папи мөн үү? Папи. Тийм болохоор маргаашнаас ахуулаад нэг өөрийнхөө хэмжээнд йог хий, давхар тэр чинь нөгөө meditation болчихно гэж шийдлээ. Яагаад гэвэл эхний нөгөө нэг карантины эхний үеэр би жоохон шоконд ороод жоохон сонин болж байгаа. Сүүл рүүгээ гайгүй болоод тасаад шал ерөөсөө нэг тоохгүй байсан. Тэгсэн чинь одоо би яг буцаад аймар сонин болоод сүүлийн 2 өдөр би шөнө унтаж сайн чадаагүй. Тийм болохоор би дасгал хийж өөрийгөө яая гэж бодож байна. Ер нь тийм care хийж гэж бодож байна. Тэгэхгүй бол угаасаа энэ карантин хэзээ хүртэл болохыг бид нар ерөөсөө мэдэхгүй. Миний явж байгаа хичээл гэхэд одоо юу хүртэл байгаа. 4 сарын 13 хүртэл карантинлсан байгаа. Тийм өнөөдөр чи 9 гэхээр тэгээд Монголд болохоор 9 сарын 1 хүртэл карантинлсан гэж сонссон. Тэгэхээр бараг л мэдэхгүй, энэ 6 сар хүртэл карантинлах нь тодорхой л юм шиг санагдаж байгаа болохоор хүлээж суулгүй өөрийгөө care хий гэж шийдсэн. Би чинь энүүгээр явах нь зөв билүү? Аа. Ингээд биш лүү? Аа, муу юм байна. За. За.. Чи юу ачжээ? Шумуул гарчжээ. Ганцаар хазуул. Зураг зурж байхдаа хөгжим сонсдог. Йоо, аймар халуун байна. Гадаа суусан чинь ингээд би донтой гараад ирсэн. Тэгэхгүй бол нэг бол аймар халуун болоо, тэгээд гадагшаа гарахаар угаасаа аймар хүйтэн байгаа. Тэгээд за би ямар ч гэсэн эхнийхээ ажлыг дуусгачлаа. Одоо подкаст хийж байгаа. Подкастынхаа нэг дугаарыг эдит хийнэ..